За өнөөдрийн ардын хувьсгалын 96 жилийн үндэсний баяр наадамд 120 гаруй азраг зурхай дээр ирэхэд бэлэн болсон хурандаа бүрөвдөр захирагчтай зэвсэг түвшний ТЭГ 13 дугаар анги 120 дугаар анги за мөн одоо зэвсэг түвшний анги нэгдүүлэлтийн бусад одоо байгууллагууд гарааны төхөөрөмжийг одоо сайхан байрлуулсан бэлтгэл ажлыг сайн хангасан байгаа харагдж байна. За одоо ингээд манай зурагчийн дунд одоо гарааны төхөөрөмжийг таавханд одоо харуулж байна. Ардын төрийн оюун баяр наадмын азрагны уралдааныг амьсгаа даран нүд ширтэлгүй одоо ширтэн суугаа Монгол зун болон за Монгол ширийн даваанаас ард тэргэн тутуусан Монгол ширийн даваанаас авраг халимын сэрвэ шиг бүрийн мөнгөн долгоо хүртэх яв жоохон тулаасагс миний хорон одоо өргөн уудын тод нутаг оршдог. За ингээд өнөөдрийн уд уралдаанд бол одоо ер нь газрын цууд гарсан нутгийн өмнөө өрдөг хурдан азрагнууд өнөөдрийн урд уралдааныг одоо сул задлж иргүүлэхээр ийхүү одоо гарааныхаа төхөөрөмжн дээр ирж байгааг та бүхэн харж байна. За Монгол төрийн оюун баяр наадмын урдан азрагны уралдаанд гарааныхаа төхөөрөмжн дээр ирж байгаа урдан азрагнууд за одоо бол нэг 500 м хүрээний яваад төхөөрөмжний хоолоогоор одоо орж ирж байгаа шиг харагдж байна. За 1921 оноос хойш ардын хувьсгал ясамнаас хойш дахиад жилийн улсын баяр наадамд одоо Тэнцээ аймгийн олон уяачид дахиад жилийн улсын баяр наадам Төв аймгийн уяачид 6 удаа азраг төрүүлсэн байгаа. За мөн сүүлийн одоо дахиад жилүүдэд буюу 93 оны дахиад жил барьцааны Улаанбаатар хотын барьцаан хорооны Түндгийн удаг азраг төрүүлсэн. За 2005 оны дахиад жил бол Говьлтай аймгийн Баян улс сүмийн уяач Тавгдөржин Амбаатарын одоо Тэрэн жирэмсийн асгал цаарал азраг төрүүлсэн. Ингээд бусад дахиад жилд нь Төв аймгаас 6 одоо азраг төрүүлсэн ийм одоо байгаа. За ингээд ардын хувьсгалын 96 жилийн үндэсний баяр наадам дахиад жилийн энэ баяр наадамд одоо алтан дахиад жил аль газрын ямар хурдан ажнаа цууд гарч Монгол төрийн наадмын алтан ширгэл зурханд азрагны уралдааныг магнайлсаар ард олныг шаагуулсаар барайны зурхаараа орохыг харахад одоо 30 минут бисэн хэрэгтэй. За ингээд Монгол төрийн их баяр наадмын Модар эрдэнийн гуурт алтан тур түлэг мөрдийн бомбон тоос өнөөдөр Атрийн цэнхэр тэнгэртээ өргөгдөж ард олон амьсгаа даран хүлээсэн энэ цаг мөчид бид одоо өчрөн золгож байна. За ингээд хурдан азар гарааныхаа төхөөрөмжөндөө ирээд одоо орж байгаа харагдж байна. За төхөөрөмжний хоолоогоор одоо орж ирсэн харагдж байна. За энэ бол одоо их пост энэ жилийн хувьд жоохон хуурашилтай ийм одоо байгаа. За гэхдээ одоо өнөөдрийн уралдаан мөн ч одоо гадгаалсан ганган шиг уралдаан одоо байгуулж байна.
одоо сэрж ирэхэд 560 номертэй сэж нэмнээтэй сайхан хул азраг тархины хэдэн азраган дээр ирээд нийлжээ. За азрагнууд бол бөөн байна. Сүхбаатар аймгийн Дарган сумын уяач Чүлтмийн удааны харлаг азраг 5 дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За ингээд азрагны урдааны өнгөний азрагнууд руу орчихлоо. За өнөөдрийн одоо урдан азрагны урдааны өнгөн дээр гараад ирсэн Өвөрангай аймгийн Харамрын сумын уяач Гардимагны алтраас гараад ирсэн жоохон тосгошоо. За урдан азрагны урдааны цоогор азраг өтөцсөн. Аман гүдэн дээр нь Өмнөгүй аймгийн Хүрмэн сумын уяач Хоохрын Батан сүрэнгийн Борозраг, Айргийн 3 дахь Говьсүмбэр аймгийн Баянтал сумын уяач Сэлгээгийн Бямс сүрэнгийн уяач энэ жилийн хутгтын урд уралдаанд төрүүлсэн Говьсүмбэр аймгийн Баянтал сумын уяач Давуу дөржийн Алтар азраг 3 дахь гарсан байна. Наадлын хэдэн азрагыг нь ахар дэлтэй хэр азраг хөтлөөд байгаа Завхан аймгийн Эрдэнэ арган сумын Ариат, Завхан аймгийн Эрдэнэ арган сумын угол Монгол Улсын дотмонд байж Батүчрийн Инх голтой хэр азраг наадлын хэдэн азрагыг хөтлөө гараад ирсэн байна. 394 номертой хошууцгаа хөрөн азраг өнгөний хэдэн азраган дээр хошуултаад байгаа байна. Хинти аймгийн Баян утга сумын уяач Нямнанжиргой хөрөн алсан азраг байхын энэ одоо Токио уян дээр байсан 394 номертой Нямнанжирийн хөрөн алсан азраг Хинти аймгийн Зүүн бүсийн дайшиг наадмыг хөтөлж уралдаад байсан ийм одоо урдан азраг аа. За 871 номертой юм шиг байна. Сайхан том цоогоор азраг өнөөдрийн урдан азрагны уралдааны өнгөний хэдийг одоо хошуултаад гарлаа. За урдан азрагны уралдааны өнгөн дээр 811 номертой Өвөрангай аймгийн Учирт сумын уяач Пүрвэн Батардны буурал азрагыг Өмнөгүй аймгийн Алтарт уяач Сонин баяр үйсэн гараад ирсэн. За урдлын азраган дээр нэг очио тогтчихъя. За энэ өнгөний одоо азраган дээр өнгөж байгаа азраган дээр очио тогтоорой. За зэрэгцээрээ. За энэ буурал азраг бол Өмнөгүй аймгийн уяач Сонин баяр аймгийн Алтарт уяач энэ жил болсон Сонин баяр уяачийн үйсэн Өвөрангай аймгийн Учирт сумын уяач Пүрвэн Бат сайхны одоо цоохор азраг өнөөдрийн урдан азрагны удалдааныг хөтлөө гарлаа. За Пүрвэн Бат сайхан уяачийн урдан цоохор азраг. За түүний одоо өсгий цагаан зэрдмэр байна. Пүрвэн Бат сайхны одоо хурдан хүрэн азраг нь байна. За энэ Өвөрангай аймгийн Учирт сумын уяач Пүрвэн Бат сайхны цоохор азраг. За хэрэгслэе. За ингээд Өвөрангай аймгийн Учирт сумын уяач Пүрвэн Бат сайхны цоохор азрагыг Сонин баяр уяач үтсэн өнгөд гарсан бол аман үзүүн дээр нь Говьсүмбэр аймгийн Баянтал сумын яриад улсын алдарт бай Сэлгээгийн Бямс сүрэнгийн уйсан Говьсүмбэр аймгийн Баянтал сумын уяач Давуу дөржийн Алтар азраг 3 дээр Төв аймгийн Баянцагаан сумын уяач Шагдрын Шиирбийн Төмөр үйгийн одоо уйсан Өмнөгүй аймгийн Хөрмөн сумын уяач Хоохрын Батан сүрэнгийн Бор азраг 4 дээр Ива Бор азраг энэ Өмнөгүй аймгийн Намдгийн Хөрлөгийн Алтартын Бор азрагтай тун адилхан азраг байх юм. За 5 дээр гараад ирсэн Хүрэн алдан азраг бол Хинти аймгийн Баян утга сумын уяач Тогтог жаргалын уйсан Хинти аймгийн Баян утга сумын уяач Нямнамжирийн Хүрэн алдан азраг 5 дээр байна. 6 дээр гараад ирсэн Хинти аймгийн Дадал сумын уяач Мөнх төрийн унган адуу Хинти Дорнод аймгийн Баян дуун сумын уяач Пүрүү дөржин Цэгмтийн шуурган хөрөн азраг 6 7 дээр гараад ирсэн байна. Түүний ард дээр улаан хувцастай хүүхдээ цаатлын азраг Дорнод аймгийн Баян уул сумын уяач Чандмандал компани Жамсын голтын уул азрагтай адилхан азраг гараад ирсэн байгаа харагдж байна. За энэ арын хэдэн азраг одоо энэ бөөн азрагны өнгөн дээр аваа морин дэлтэй хэр азраг бол Завхан аймгийн Эрдэнэ арган Сунар Трэд компани Инх голтын хэр азраг Нааталтан Төв аймгийн Алтан булаг сумын уяач Батгуугийн уйсан Төв аймгийн Алтан булаг сумын уяач Дугуйчвийн анзаргийн хэр азраг байна. Цааталт нь Онон Тутмандагийн хэр азраг Завхан аймгийн Үлээстэй сумын уяач Тавгагийн Замдэлгийн хэр азраг Ховд аймгийн Мянгат сумын уяач Дэмчил сүрэнгийн Наранбатын хар азраг Улаанбаатар хотын Ан уул дүүргийн угол Биг Бүрд компани захирал Яачлан Амбаатрын халс азраг Дорнод аймгийн унаг азраг. За энэ урдлаас нь эхлээд нэг харуулчих. За энэ өнгөн дээр яваа ногоон хувцастай хүүхдээ хэр азраг. За энэ зэрэгсэрээ энэтэй зэрэгсэрээ. За энэ бол Говьсүмбэр аймгийн Баянтал сумын яриад улсын алдарт уяач Сэлгээгийн Бямс сүрэнгийн уйсан Говьд аймгийн Говьсүмбэр аймгийн Баянтал сумын уяач Давуу дөржийн Халтар азраг аман үзүүн дээр нь Төв аймгийн Баянцагаан сумын уяач Шиирбийн Төмөр үйгийн уйсан энэ Бор азраг бол Өмнөгүй аймгийн Хөрмөн сумын уяач Хоохрын Батан сүрэнгийн Бор азраг энэ жилийн Дүнжин гаруй урд уралдааны 8. За тэр 3 дээр Ива Бор азрагыг танихгүй байна. Түүний ард дээр Ива улаан хувцастай хүүхэдтэй хул азраг энэ Монгол Улсын Завхан аймгийн Яруу сумын уяач Тодмандаа Ташцүгийн Давуу дөржийн уяныг баха сайхан хул азраг яваад байна. За түүний арын хэдэн азраган дээр энэ хүрэн азраг 717 номертой Мөнхтэй Тодмандагийн уян дээрс мордсон сайхан хүрэн азраг тэр ард дээр нь явна. Ногоо хувцастай зааварчлаарай. Наадтайг суул өргөжлөө шүү одоо. 717 номертой Ховд аймгийн Мянгат сумын уяач Цагдаживын Мэд сайхны хүрэн азраг байна. 717 номертой Ховд аймгийн Мянгат сумын уяач Цагдаживын Мэд сайхны хүрэн азраг байна. За түүний ард тал дээр 511 номертой улаан хувцастай хүүхэдтэй сайхан хул азраг гараад ирсэн байгаа. Энэ Өвөрангай аймгийн Хараврын сумын уяач Содбаатрын хул азрагыг Монгол Улсын дотмонд байж отгон болсон уйсан энд гараад ирсэн Содбаатрын хул азраг байна. За тэр цааталт Нямнамжиргой хул азраг байна. Ононгийн Батуултын хэр азраг байна. 710 номертой задгаа дэлтэй сайхан шарга азраг 710 номертой мордсон 710 номертой задгаа дэлтэй шарга азраг байна. Энэ Сүхбаатар аймгийн Асгад сумын Оёгийн мөнгө хотын зэгийг шаргах гэж өнгөрсөн жилийн Өмнөгүй аймгийн Бассын дэшиг наатан төрүүлсэн азраг байна. За 838 номертой Цэнгэр хувцастай хүүхэдтэй сайхан хул азраг энэ Дорнод аймгийн уугууд Чандман тал компани захирал
Жамцын гултын удацраг шиг байх юм да 838. За энэ бол одоо Жамцын гултын удацраг. За өнгөний хэд удацрагтаас зэрэгцээ ахаад нэг сайхан зарлая. За энэ хээр удацраг бол улсын алдар төвийн цэлхэгийн яам сүргийн үеийн энэ жилийн утгын урд уралдаанд төрүүлсэн Говьсмөр аймгийн Баян тал сумын уяас Давдэрч яриасраг Өмнөг аймгийн Хөрмөн сумын уяас Хоохрын Матам сүрэнгийн борасрагыг Баян цагаан сумын уяас Чирвийн төмөр уяаг уяасан ард дээр нь дахиад борасраг дөрөвдөр яваа хулаацраг бол Дорнод аймгийн Баян улс сумын уяас Чанбан тал компанийн Жамцын гүлтэй уралдаацраг энэ жилийн Дүнжин гарын уралдаанд Соёлон ацраг дээгүүр уралдаад байсан. Түүний ард тал дээр нь яваа Сүхбаатар аймгийн Асгал сумын оюугийн мөнгө гутын зэгэл асаргыг Дундгой аймгийн уяач Дэмжиг соодлын Эрдэнэ болгон одоо энэ зэгэл асаргыг үйсэн Сүхбаатар аймгийн Асгал сумын оюугийн мөнгө гутын зэгэл асарга өнгөрсөн жилийн өмнө гомсын уралдааны түрүү түүний ард нар ногоон хувцас хөгтөд 717 номертэй энэ Ховд аймгийн Мянгат сумын уяач Загдчивийн мэд сайхны хөрөн асаргыг тодмондоо байж ташдэрч мөнгө гут үйсэн гараад ирсэн байна. Түүний ард талд Хинтээ аймгийн Баян утга сумын уяач тогтох шаргалтай үйсэн зүүн мөсийн ажгийг соёолон хөтлөөд байсан энэ хөрөн алдсан асарга бол Хинтээ аймгийн Баян утга сумын Нэм намжиргаа хөрөн алдасраг Зарын бөөнийг явдаа жоох уршлаад дотроглоор нь орж арын бөөнийг зэвсэг зүчний 232 дугаар ангийн уяач Ононгийн Батултын их хурдын түрүү хээр асраг арын өдөө асрагыг хөтөцсөн. Ховолтой аймгийн Баян улс сумын арай Тодмондоо байж Давдөржин Цэрэн жигмтийн саар асраг за Хөвсгөлийн халиу асраг гарч ирээгүй Одонбаатарын халиу асраг нэг 7 8 9 дээр гараад ирсэн байна. За ингээд өнөөдрийн урд уралдааныг Дорнод аймгийн Баян улс сумын уяач Жамцын гултын удацраг хөтөцсөн. Өмнөг аймгийн Хөрмөн сумын уяач Хоохрын Матам сүрэнгийн боросраг амаг үзүүн дээр 3 дээр боросраг намдгийн хөрлөө алдартын боросрагтай дуун адилхан асраг юм яг сайхан харагдахгүй юм. 4 дээр яваа Говьсмөр аймгийн Баян тал сумын уяач Давдэржин хэрэг 5 дээр Сүхбаатар аймгийн Асгал сумын оюугийн мөнгө гутын шарга асраг 6 дээр Хинтээ аймгийн Баян утга сумын Нэм намжиргаан хөрөн алт асраг 7 дээр Ховд аймгийн Мянгат сумын Загдчивийн мэд сайхны хөрөн асраг 8 дээр зэвсэг зүчний 232 дугаар ангийн уяач Ононгийн Батултын хэр асраг 9 дээр Дундгой аймгийн Сайн цагаан сумын уяач Бэлжээгийн Одонбаатарын халиун асраг байна. Энэ 9 дээр за 10 дээр гарч ирсэн энэ сайхан саар асраг бол Говьсмөр аймгийн Баян улс сумын Тодмондоо байж Давдэржин Цэрэн жигмтийн саар асраг байна. За 11 дээр Алтар асраг тоосон харагдахгүй байна. 12 дээр байгаа энэ хүрэн зээрд асраг бол Хинтээ аймгийн Датал сумын уяач Төрөөгийн Унган атуу Монгол улсын алдар туяач болон тулж очиж байгаа Дорнод аймгийн Баян улс сумын уяач Цэгмэтийн хүрэн шуурган үр асраг энэ ард талын хэдтэй шүү манай зурлаач. За энэ арын шаравцтай хүүхэдтэй харалтай яваа зэр талсан асраг. За энэ бол Аранга аймгийн Ариата Цэрэн Начингийн зэр талсан хэмээн Дүмэн улсанд алдарсан. Энэ алсан асраг бол Улаанбаатар хотын хан улдүргийн Биг бүрд компани зэрэг Яйцлын Баатарын алт асраг байна. За цаад талд нь хонгор асраг байна. Ард тал дээр нь наран хонгор гараад ирсэн байна. Төв аймгийн Баян цагаан сумын хараад улсын алдартай Даваа хүүгийн Баян батын наран хонгор урд талд нь ард талд нь Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяач улсын Мандаа байж Төвдөн дөржин Болбаатарын халиун түүний ард дээр Ховд аймгийн Мянгат сумын уяач Дэмжиг сүрэнгийн Наран батын талтар түүний ард дээр Төв аймгийн Сэргэлэн сумын уяач Халмын гөлгөөгийн талцсан түүний ард дээр Завхан аймгийн Улаастай сумын арай Тодмондоо Савгийн Зандлгийн хээр асраг өнөөдөр мөн тун дээгүүр уралдаанд давсан нааданд за ингээд урагшлаа түүний ард дээр Төв аймгийн Алтанмөлөг сумын уяач Батмунгийн Матгуугийн уйсан Дууржвийн ганцэргийн хээр асраг байна. За ингээд асрагны уралдааныг Өмнөг аймгийн алдарт бай Сонин Баярын уйсан Ууранга аймгийн Хужирт сумын уяач Пүрвийн Бацаагны цоогор асраг хөтлөөд Дорнод аймгийн Баян улс сумын Жамцын гултын худ асраг хөтөцсөн. Аман хүзүүн дээр нь цоогор асраг Ууранга аймгийн Хужирт сумын уяач Пүрвийн Бацаагны цоогор асраг 3 дээр яваа цэнгэр өвчтэй хүүхэдтэй бор асрагыг л одоо танихгүй асраг байх юм. 4 дээр Өмнөг аймгийн Хөрмөн сумын уяач Хоохрын Батам сүрэнгийн бор асраг 5 дээр яваа шарга асраг бол Сүхбаатар аймгийн Асгал сумын оюугийн мөнгө гутын шарга асраг 6 дээр Хинтээ аймгийн Баян утга сумын уяач Нэм намжиргаан одоо савьтар алдсан асраг 7 дээр яваа хээр асраг зэвсэг түвшний 232 дугаар ангийн уяач улсын алдарт байж Ононгийн Батултын хээр асраг 8 дээр Говьсмөр аймгийн Баян улс сумын Тодмондоо уяач Давдэржин Цэрэн жигмтийн саар асраг 8 дээр 9-ийн асраг тэр задгаа дэлтэй хээр асраг танигдахгүй асраг байна. 10 дээр яваа Ховд аймгийн Мянгат сумын уяач Дэмжиг сүрэнгийн Наран батын зэр тас 10 дээр яваа Ховд аймгийн Мянгат сумын уяач Загдчивийн мэд сайхны хөрөн зэр асраг байна. Түүний ард дээр Говьсмөр аймгийн Баян тал сумын уяач Сэргээгийн Мям сүрэнгийн уйсан халтар асраг бай Давдэржин халтар асраг түүний ард дээр Хинтээ аймгийн Унган атуу Хинтээ аймгийн Датал сумын Төрөөгийн Унган Дорнодын Баян дунгын Цэгмэтийн шуурган хөрөн асраг байш үзэгчтэй. За ингээд аршаа сууя. Энэ өдөө бөөн асрагыг бүгдийн тайлбарлаад хэлчихлээ аав. За арын эдэн асрагыг хонгор асраг хөтөлсөн байна. За Дундгой аймгийн Сайн цагаан сумын уяач Бэлжээгийн Одонбаатарын халиу асраг. За тэр хэвтэ цуг яваарай. За энэ алдар туртан шарга асрагны төлшөв наадлын шарга асраг Дундгой аймгийн Өлзий сумын угол Монгоран компани захиралт Бацгүй Нарангуугийн шарга асраг. Шүтлэндээ зүүн бүсийн ажиг нааданд 5 улсын нааданд 29 туртасан. За энэ одоо шарга бол алдар туртан шаргын одоо гал төл болсон ийм одоо асраг байгаа. За Төв аймгийн Баян цагаан сумын
Данзанымын даваа хүүгийн хүү Баян Баталдартын наран хонгор асраг тэр уршилда. Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Төвтөн дөржин Болдоотрын хайд асраг. Завхан аймгийн Үдээстэй сумын уяас Савгийн Сандалгийн алтар асраг. Сүхбаатар аймгийн Алсан сумын уяас Чагдар сүрэнгийн Зогтөртны онгон тэр хөгсөн завлцаадгаа хээр асраг. Тэр хөвсгөлийн халиуны ард дээр яваа халиун асраг бол Дундгой аймгийн Сайнцган сумын Одонбаатарын халиу асраг юм шиг үзэгчтэй. За ингээд яг уршилахаас одоо тоосон дотор юм харагдахгүй маа. За ингээд Дорнод аймгийн Баян улс сумын уяас Чандаман дал компани захирал Жамсын кодын удаацар энэ жилийн дүнгийн гаруй ордруулалтаа соёолон өнгөндруулаад байсан удаацар хөтөлсөн. Аман гүзэн дээр нь Хинти аймгийн Баян утга сумын Нэм намжирын халдсан газар энэ өнгөрсөн жил Төв аймгийн Заамар сумын Чилхаагийн улан баярын нэр дээр урдаж Хинти аймаг тусан зүмсийн дайшиг наатанд өнгөндруулаад байсан халдсан газар тогтох жаргал уяаж байсан да шар газрыг ундаг байсан хүүхэд одоо уяаж болж байгааг уяадгаа. Зэсвэр төчний 232 дугаар ангийн Ононгийн Батуултын хээр газар 3 дээр 4 дээр Батан зүрэн гомбор газрыг Төв аймгийн Баян цагаан сумын нэрт уяаж Шагдрын ширэг өгснийхөө төмөр уяг гэдэг хүн байсан. За даалан мөрөн ганцхан дээлтэй өдрийн ихэнхийг уян дээр өнгөрүүлдэг халахын сайжруулын нэг бол одоо Шагдрын ширэг өгдөг хүн байлаа. Түүний ардал дээр Сүхбаатар аймгийн Асгал сумын оюугийн мөнгө гүтэн зэгэд азраг. За аршлия. За ингээд жоохон ойртох боломжтой одоо халагдаа. За энэ нэг ягаан өцтэй хөгд онгор азрагыг танихгүй азраг. Тэр өнгөнд дурлаад байсан бор азрагыг сайн мэдэхгүй байна. За тэр наадлаар нь за энэ шарга азраг. За энэ алдар турдан шарга азрагны төл энэ шарга азраг бол Хинти Арангай аймгийн уяаж Инкотын дэчирмийн уйсан Дундгой аймгийн Үлзий сумын угуул Мөн уран хувьцаат компани захирал Батцгүй наран хүүгийн шарга заргаа. За энэ бол одоо өнөөдрийн хувьд одоо тун урдан байгаа өнгөний хайдаа зарагтаа гацж байна. За энэ арчлаад тэр дундлын хэдэн зарагтаа. За шүүгэр зээрд одоо тэр Улаанбаатарын халиуны ард дээр гарч ирлээ дээ. Энэ арын тоосон дэвж байгаа яг бүүн азарганы өнгөн дээр Дундгойн сайн цагааны Тэлжээгийн Улаанбаатарын халиу азраг их цаалын улсын наадмын аман үзүүдээс соёл азраг өнгөрсний азраганд оролцож одоо 6 туртасан цаа талд нь Сүхбаатар аймгийн Асгал сумын цог үерийн унгаа одоо өнгөрсөн жилийн улс их хурдын айраг Завхан аймгийн Яруу сумын Дацүгийн давдэржийн хээр азраг байна. За арын хэдэн азраган дээр тэр халиуны ард дээр яваа Ховд аймгийн Мянгат сумын Дэмжиг сүрэнгийн Наранбатын алтар азраг байна. Төв аймгийн Сэргэлэн сумын Эрдэнэ нутгийн Баян зүлийн Эрдэнэ нут уяаж Эрдэнэ нутгийн Баян зүл байсан. За Төв аймгийн Алтанмулг сумын уяаж Батмөнхийн Батхуугийн уйсан 12 настай азраг өнөөдөр ах азраг дүү нартаа хичээл заахантай. За Булуу налсан хөгш азраг гэдэг явандаа 12 настай азраг улсын бүсийн уралдаанд 3 хайрагдаад байгаа. Сүхбаатар аймгийн Дэвшин ширээ сумын улсын алдартай Жамбалын Жамбал шануугийн одоо унган хулан мөлүү хээр гэдэг азрагын дундад яваад шүү байх юм. За ингээд уршилъя наран хүүгийн хээр азраг. За 933 номертай сайхан цээж нэмнэтэй хонгор азраг, цэгийн хонгор азраг өнгөний хэдэн азраган дээр очиж байна. Энэ Дундгой аймгийн Хувд сумын байж Дэмжиг цоодлын Эрдэнэ улганы тэргүүн хонгор гэдэг азрагтай тун адилхан азраг гараад ирсэн байх шүү. За энэ Эрдэнэ улганы хонгор азраг анин хонгор. За ингээд өнгөний азраган дээр зэрэгцээ очих. Төв аймгийн Баян цагаан сумын угууд Төв аймгийн Баян цагаан сумын 3 төрөгийн хишиг дэлгэр ирээ махнаар одоо нутагт Монголын одоо 3 үеийн удам цайн уяаж даваа хүүгийн Баян Батын наран хонгор гэдэг азар өнөөдөр наадмын талбай гээгүүлж эхэллээ. За хонгор ч одоо нэг түүрэггүйхэн гараад хөтлөж явж бай. Чатсан савлцаад өнөөдөр яас амархан үзүүрт гарч ирвэ. Санын баазын хойдор явахгаад ирэхэд хонгор үзүүрийн хэдэн азарган дээр хошуулагдсан явж байна. За даваа хүүгийн Баян Батын нарны зүстэй хонгор азарга наадмын талбай гээгүүлсэн. Бүйлэн дамхтай мөн ч олон одоо өнөөдөр үдшийн ихээр наатанд өнгөлөж уралдсан. Аман үзүүн дээр нь Дорнодын Баяуудын Жанц яваа дотор талаар нь ороод Жамцын колтын хулаацраг аман үзүүн дээр нь 3 дээр зэвсэг түвшний 232 дугаар ангийн уяаж улсын алдарт байж Ононгийн Батуултын хээр азраг давсыг 2 наадмын аман үзүү их хурд дуртаарын төрөв 4 дээр Говьлтай аймгийн Баян улсмын харьяат Монгол улсын Тодмонд байж Давдөржин Цэрэнжигэндийн саар азраг 5 дээр яваа тэр хонгор азраг энэ Чирнэли яга өвчтэй хүүхэдтэй Төв аймгийн Сэргэлэн сумын уяаж Баяр магнагийн хонгор азраг байх шиг байх юм. Энэ Дашварын ариун баярын үйдэг Баяр магнагийн хонгор азраг 5 дээр гараад ирсэн байх шиг байх юм. Тэр 73 номертай за тийм байна да тэр яга өвчтэй хүүхэдтэй Нэм намжиргаа халцаасраг 394-ийн цааталт яваа 73 номертай хонгор азраг Төв аймгийн Сэргэлэн сумын угуул Түүхийн ухааны доктор Адигийн Баяр магнагийн хонгор азраг байна үзэгчтэй. За ингээд хөвсгөлийн халиу азраг өнгөний 7-8 бүү азрагны ард дээр 9 дээр шуурган түүний ард дээр Ховд аймгийн Мянгат сумын уяаж Цагдчивийн мэд сайхны хөрөн азраг. За түүний арын хэдэн азраган дээр Өмнөг аймгийн Хүрмэн сумын Хоохрын Батам сүрэнгийн бор азраг байгаа. За ингээд өнгөний азрагнаа нэгээс нэхлээд зураг зураглаж харуулаарай. Төв аймгийн Баян цагаан сумын хараад улсын алдарт байж даваа хүүгийн Баян Батын хонгор азраг хөтөлжээ. Аман үзүүн дээр Дорнод аймгийн Баян улс сумын Чандаман дал компани инк болтын одоо хурдан улаацраг гараад ирсэн байгаа харагдж байна. За энэ азрагнуудын уралдааны өнгөний хонгор ганцаараа наадлаар цаадлын хэдэн азраг тэр цаагуур ивчлээ да мандайлагчийн машин хаа нэг юм бэ. Энэ хонгор ер нь зүйл явж байгаа юм байна да. За энэ одоо айхтар жадлагантай за энэ судаг гайгүй гараад ирлээ. За ингээд өнөөдрийн урдан азрагны уралдааны арын хэдэн азрагын цээж нэмнэтэй шарга азрагын Өвөр Ангай аймгийн улсын бүсийн уралдаанд төрүүлж байсан. Өвөр Ангай аймгийн өнөө хурдан шарга азраг байна. За энэ бол одоо мөн Сүхбаатар аймгийн Дэвшин ширээ сумын Жамбалын Жамбал шанууган унган ийм азрагаа.
За ингээд хурдан газарганы уралдааныг Зэвсэг түвшний 232 дугаар ангийн уяаж, Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат улсын алдарт байж Ононгийн Батбалтын хайр Дорн аймгийн Баян Уул сумын Чанаман дал компани Жамцын Инколтын хуудасраг за Univision 21 аймаг сүлжээгээ татсан байгаа шүү үзэгчтэй манай нэвтрүүлгийн ивент итгэж за 3 дээр Тодмамдаа байж Давгдүжийн Сэрэн жигмэнтийн Усарбай тамагтай саар тасраг 4 дээр Наран хонгор 5 дээр Хөвсгөлийн халиун 6 дээр Ховд аймгийн Мянгат сумын уяаж Цагжуй мэд сайхны хүрэн азраг 7 дээр Адигийн Баяр магнаагүй хонгор азраг 8 дээр Сүхбаатар аймгийн Асгал сумын Оёгийн Мөнх хотын шарах азраг 9 дээр яваа Хинтэй аймгийн Баян утга сумын Ням Намжирын халдсан азраг 9 дээр байна. За ингээд энэ 9 азраг. За Үзүүрийн даван азраг таралсан. Халиун хонгор 2 ч одоо ер нь хамаг амтны л одоо ер нь харааг удааж байгаа юм байна юм да. За хонгорч өнөөдрийн хувьд одоо ер нь хошуу аман сэрвэлзээд хулын бараа үес үесгэн хараад хонгор жоохон цайлал зуухан байж вэ. За өнөөдөр бол одоо хонгор азраг 813 амиртай марцсан. Эцэг нь хөх цавь дээр азраг өвөө нь дахиад жилийн нааданд одоогоос 12 жилийн 24 жилийн өмнө өвөө нь бол дахиад жилийн улсын баяр нааданд бол одоо өвөө нь тун сайхан уралдаж аман хүзүүн дурдалж байсан байх шүү. Дахиад жилийн Сүндвийн хол гэдэг газарганы ард орж одоо өвөө нь аман хүзүүж байсан. Тэгвэл одоо ачин дахиад жилийн нааданд дахиад аман төрүүлхийг гай байхын газаргүй. Ховд аймгийн Баян улсын баяраа Тодманд байж Давгдүжийн Сэрэн жигмэнтийн хулаад цаар газар 30 жилийн улсын баяр нааданд 9 турталсан байгаа. Хөвсгөлийн халиун газар гарч ирлээ. Хөрс талтан дэлхийд Хөвсгөлийн халиун гэдэг газарыг 5 дахь жилдээ төрийнхөө баяр нааданд дурдж байна. 13 он соёл газар улсад газаранд дурдж 9, 14, 15, 16 онд гээд аман хүзүү 4-7-оос энэ 5 дахь жилдээ. За Төв аймгийн Бүрэн сумын уяач Дашврын Ариун баярын улсын энэ хонгор газарыг бол одоо энэ жилийн дүнжээ гарах цууд өнгөнд дуртаад байсан баг шүү те. Энэ хонгор газарыг хурдмар судлаач түүхийн ухааны доктор Адигийн Баяр магнаагийн хонгор газар 4 дээр. За 5 дээр Ховд аймгийн Мянгат сумын уяач Ховд аймгийн Мянгат сумын уяач Цагдчивийн мэд сайхны хүрэн газар 6 дээр Ононгийн Батбалтын хайр азраг 7 дээр Чанаран далын Инколтын хол азраг байна. За харьцаад одоо арын азрагнуудыг харуулъя. За энэ арын эдэн газарган дээр Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяач Цогтэрдний Шагдар сүрэнгийн Цогтэрдний онгон адуу Завхан аймгийн Үлээстэй сумын харьяат Монгол улсын Татмандаа байж Савгийн самдалгийн хайр азраг нь хөгжлийн савлзаад орж ирлээ. Урд талд нь өнгөрсөн жилийн өмнө Говь аймгийн Бүсийн төрөө Оёгийн Мөнх хотын загалазрагыг Дундгой аймгийн Үлзий сумын байж Тэнчиг суудлын Эрдэнэ улган уйсан. За түүний ард тал дээр нь гарч байгаа 14 номертэй сайхан зээр дазраг бол энэ Дорнод 140 хэдэн номертэй байх ёстой энэ зээр дазраг. За түүний ард тал дээр нь Хинтэй аймгийн Баян Хутаг сумын уяач Ням Намжиргаа халдсан газраг энэ токл уйсан байх ёстой. За Үр ангаан тархтын өнөө шар газар орж ирлээ. Үр ангаан хаврын бүсийн уралдаанд төрүүлж байсан шар газар. За энэ Улаанбаатарын хан уул дүүргийн уяач амрын зээр дасраг гэж бүртгүүлсэн байхаа энэ буруу. Энэ Үр ангаан аймагт хаврын бүсийн уралдаанд төрүүлж байсан тэр зээр дасраг. За ингээд өнгөний хэдэн газар өнөөдрийн хувьд нэлээд олгарсан. За энэ арын хэд дээр жоохон сууж гарч харуулъя. За арын хэдээ жоохон ойрч боломж байна уу? Төв аймгийн Баян Өнжил сумын уяач Жигждийн Мөнх хот гэж улсын 50 жил терморын аман үзүүлж байсан Жигжд Мөнх хот аймгийн алдартын унган адуу Ховд аймгийн Дарив сумын уяач Содон Маринцангийн Мөнх насангийн хайр азраг Хөвсгөл аймгийн Аршант сумын уяач Цэрэндаржин Амар санаагийн халтар азраг байна. Энэ хэдэн азраганд шүүгүр зээрд байна тэр дунд талд нь. За Говьсүмбэр аймгийн уяач Сэлгээгийн Мямсрынгийн үсээ хайр азраг байгаа. Энэ Аршаа суучлаа. За энэ хэдэн азарган дотор бол одоо өнгөний хэдэн азарган дотор хонгор азарг явсан хэлээрээ. Энэ Дундгой аймгийн Эрдэнэ улганы амин хонгортой яасан адилхан азарг энд одоо яваад байгаа шиг байх юм. Эрдэнэ улганы амин хонгор азарг тэр урд талд нь шүүгэр зээрд. За түүний урд талд Хоогрын Батан сүрэнгийн бор азарг. За түүний урд талд Өвөр хангаан аймгийн уяач өнөө шарга азарганы нэр нь самдаггүй. За түүний цаатал Ням Намжиргаа халт азарг бай. За энэ нэг Оёгийн Мөнх хотын шарга азарг зээр азарг хоёр бий. За урд талд нь Завхан аймгийн Үлээстэй сум Тодмандаа Савгийн Замдалгийн одоо хурдан алтраа бай. Азарг бай 4 дашигт одоо хурдан хөрөн азаргаан дөрүүлж байсан юм яаж Сүхбаатар аймгийн Халдсан сумын Шагдар сүрэнгийн Цогтэрдэн гэдэг хүний одоо унган адуу 15 оны сүмсийн дашиг 8 дураад Халдсан сумын 90 жил түрүү магнаа турталж байсан. Өнгөрсөн жил улсын баяр нааданд 20 гаргаа турталсан энэ хайр азарг. За урдлын хэдэн азарг руу уршилъя. За 717 номертэй мордсон энэ зээр дазраг бол Ховд аймгийн Мянгат сумын уяач Цагдчивийн мэд сайхны урдан зээр дазраг. За урд тал дээр нь Сэрэн жигмэнт Тодмандагийн саар дазраг байна. За хонгор халиун хоёр хөтөлж эхэлсэн. За хонгор азарг бол өнөөдөр одоо ер нь Баатар эзнийхэн одоо улсын алдарт байж хүүгийн залуугийн одоо алдрыг одоо мессеж ер нь тун магадгүй дээ. Хонгор ер нь хурдан юм а хоёр тийшэл тайлалзаад байгаа ер нь үнэхээр одоо нэг явахын төс болсон ошин одоо шүүлжсэн хурд азарг бол хонгор юм байна. Халиун ч одоо ер нь хичнээн жил орлоо да. За Хөвсгөл аймгийн Мөрөн сумын харьяат улсын мандаа байж Төвдөн Дөржин Болдбаатарын халиун азарг бол нэг түүрэггүй ихний 5 азарганд гарч ирдэг азаргаа. Сайн байвал түрүү юу аман хүзүү салгархан байвал 5 6 юу түүнээс хойш ер нь баг халиун орж ч үзээгүй баг. За
Дүнжин гарапны зургаасан соёл засаг улсад засаганд оролдож нэг 9-д орсон байх. За ингээд халиун бод одоо гарч ирлээ. За нэргэх тэнгэр яарамгүй гэж нэг л дүнсгэргийн юм шиг мөртлөө энэ хоёр азаргалууд хөтлөөд байна да. За Ононгийн Батбалтын хээр азраг Шандман талын инх үлдийн хол азраг гэсэн 4 азраг ингээд хөтлөөд байна. За энэ 4 азраг хөтөлсөн. Сэрэнжигмэд Мандагийн одоо саар азраг аяргийн тавтар. За атоогоос 10 хэдэн жилийн өмнөх 12 жилийн өмнөх дахиад жилийн нааданд асгад саарлыгаа дөрүүлж өгсөн. Ахаад 12 жилийн дараа дахиад жилийн нааданд ахаад саарл азрага өнгөнд оролцоод юм байж Сэрэнжигмэд Мандаа. За ингээд өнгөний эдэг нэг зэрэгтэй. Гадуурн гараад зэрэгцэн дайж гимгүй шүү манай зурглаач юм шин. За хонгор азраг. За хонгор бол одоо үр өд манай улс үсгийн нааданд дайректор үлдсэн 14 сая азрагны цус орж миний хонгор азраг гэж хэлсэн шүү тэр жилийн. За хонгор бол одоо хөхлийнх нь боолт. За одоо хонгор мөн хөхлийнхөө боолтыг одоо нэг тогтцохой байдлын явдаг азраг юм аа. Хөхлийнхөө боолтыг хийстэл явдаг хурд азраг бол хонгор юм аа харахгүй. За халиунч тэр цаагаар ханаачгаад хандгаа штэ нэг дүнгэрхэн л байна да. За нэргэх тэнгэр яарамгүй гэж нэг л дүнгэрхэн байгаа юм шиг мөртлөө энэ хоёр нэг жаахан зайлмарчулаад ивчих шиг вэ. Дорндын баяуулын инх үлдийн хул азрагаа энэ хоёртой заалцж явахыг бодоход ер нь соёлын азраг бол одоо ер нь эрэгчлүүдэд ирээдүй байна да. За дөрөвдөр Төв аймгийн Сэргэлэн сумын хараад улсын алдарт байж Ононгийн Батбалтын хээр азрагаа. За ингээд өнөөдрийн Монгол төвийн хоёр нааданд өнгөнд гарч ирэх таамаг байсан бүх хурд азрагнууд явна. За хонгор хөшүүлсэн хэмээрээ хөхлийнхэн болтыг одоо ер нь унтл явдаг хурд азраг гэж ер нь цөөхөн байх шиг хонгор явсан хэмээрээ халиун ард дээр нь байна. За ардын төрийг алтан ардын төрийг хоёр наадмын алтан дэвжиг шинэ мянган гарсаар тайруулж байгаа 2-3 мал бий. За хонгор нэг тайруулж байна. За хурмас тэнгэрийн хур борооныг тайруулж байна. Хурдан халиуныг тайруулж байна. За ингээд нэг 2-3 зүйл тайруулдаг. Бусад үед манай ногоон дэвж ногоон байдаг бидний хүлээж авдаг. За арьслий 3 дээр Дорндын баяуулын Жандман талын инх улдын хол азраг Дорндын Батцраг уяаж байсан байхаа. 4 дээр Ононгийн Батбалтын хээр азраг Айргийн 5 дээр Тодмандаа уяаж энэ говьлтай баяуулын Сэрэнжигмэдийн одоо хурдан саарл азраг арьслий заарчлаад байгаа манай зурглаач юм шин. За энэ хэдэ зэрэг байна. Ховд аймгийн Мянган сумын жоохон зайтай Мянган сумын Загдажгүй мэд сайхны сартай зэр тасраг ард дээр нэва. За түүний ард дээр бол энэ Завхан аймгийн Улаастай сумын хараад Монгол улсын нот мандаж Тавгийн сандалгийн хээр азраг ирлээ. За жоохон арчлаад тогтъё доо. За Тавгийн сандалгийн хээр азраг ирээд нийллээ дээ. За түүний ард дээр яваа энэ ягаан өвчтэй хүүхэдтэй нэг сайхан зэр тасраг 14 номертэй юм шиг л харагдаад байх юм да энэ одоо. За энэ Урангуй аймгийн Алтан ширээ сумын Миегийн ууган баярын зэр тасрагаараа биш энэ ч одоо. За энэ одоо ягаан уцтай хүүхдээ зэр тасраг энэ жилийн утгын урд дурлалдаанд төрүүлсэн Дорногуй аймгийн Алтан ширээ сумын уяаж Миегийн ууган баярын зэр тасраг шиг байх юм. 14 номертэйг бүртгэл дээр буруу үзүүлсэн байх шиг байх юм. За энэ бол Дорногуй аймгийн Алтан ширээ сумын уяаж Миегийн ууган баярын энэ жилийн утгын урд дурлалдаанд төрүүлдэг зэр тасраг мөн. За түүний ардтал дээр явж байгаа энэ хонгор азраг бол Дундгуй аймгийн хулд Үлзий сумын уяаж Дэмжиг зодлын Эрдэнэ болгоны хонгор азраг шүүгэр зэрд хоёр орж иж байгаа шиг байна. За шүүгэр зэрд 20 ч орж ирнэ 20-өөч орж ирнэ гэдэг шиг одоо. За бас л хушуул шүүлзүүд юмн дээр очихын түүс болсон хурд азраг шүүгэр зэрдээ. За ингээд Төв аймгийн Баян цагаан сумын Даваа хүүгийн Баян батын наран хонгор өнгөрсөн. Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Төвдөн дөржийн Болдбаатар Мандагийн халиун аман үзүүн дээр Дорнд аймгийн Баян уул сумын Чандман талын инх улдын хол азраг 3 дээр Ононгийн Батбалтын хээр азраг 4 дээр Ховд аймгийн Мянган сумын Загдажгүй мэд сайхны хөр азрагыг Тодмандаа мөнгөтэй үйсэн 5 дээр 6 дээр гарч ирсэн Сэрэнжигмэд Мандаагийн саарл азраг 7 дээр Цам дэлэг Тодмандаагийн хээр азраг 8 дээр Давгдэрч Тодмандаагийн шүүгэр зэр азраг 9 дээр Дундгуй Эрдэнэ болгоны хонгор азраг 10 дээр энэ Дорногуй аймгийн Алтан ширээ сумын уяаж Миегийн ууган баярын хүр азрагтай тун адилхан азраг байх. Энэ одоо ингэж уралдмааргүй юм аа. Малчин хүний азраг л өнөөдөр Монгол төвийн их баяр наадмын өнгөний 10 азрагтай цагаан хөтлөгийг лавхан тонгож байгаа харагдах. Энэ одоо ууган баярын хүр азрагт 14 номертэй юм шиг харагдаад байх юм. Дорногуй аймгийн Алтан ширээ сумын Миегийн ууган баярын одоо хурдан хүрэн азраг заарын эдэн азрагыг харуулъя. Ардын улсалын 50 жилийн хурдан ээрмөр харигжуулсан Төв аймгийн Баян Унжуул сумын харьяат Чигжтийн хүү аймгийн алдарт уяач Мөнх хотын унган адуу Говьлтай аймгийн Дарив сумын уяач Содон Баримцангийн Мөнх Насангийн мөр азраг орж ирлээ. Өнгөрсөн жилийн мар хүмүүсийн хорд уралдааны 7 туртас азраг. За түүний ард тал дээр байгаа бор азраг Өмнөгуй аймгийн Хүрмэн сумын уяач Хоохрын Батам сүрэнгийн бор азраг. За түүний ард тал дээр байгаа тэр бор азрагын шарга азрагын хиний шарга азраг гэдэг үлээ. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын улсын алдарт уяач Жамбалын Жамбал шануугийн унган адуу Өвөр аймгийн 2015 оны 10 хайрын хурд хаврын бүсийн уралдаанд төрүүлсэн
Өвөр хангай аймгийн хурдан шар газарганы эзний нэрийг марчлаа. За шар газарганы эзэн чинь юм билээ. За ингээд арын газаргануудыг одоо суухан харуулсан. За энэ нэг задгай дэлтэй хээр газаргыг одоо сайн таних газаргаан. За бусд нь бол одоо бүгд танигддаг газаргаана. Содноморын зэнгийн мөнгө насангийн мөр газарга, Өмнөг аймгийн Хүрмэн сумын Хоогрын Батам сумгийн мөр газарга. За энд ч одоо өмнөгөөс улсын наадмын газарга төрүүлсэн. За энэ задгай дэлтэй хээр газарга. За наа талд нь өвөр хангай шар газарганы эзний нэр орж ирдэггүй дээ. За энэ одоо ямар хэцүү юм бэ? Өвөр хангай аймгийн уяач. Энэ шар газар бол улсын бүсийн уралдаан төрүүлчихсэн газар 15 онд. За энэ одоо Дорногов аймгийн Алтан ширээ зэмийн байж. Мигийн ууган баярын 14 номертэй өргөн газар бүртгэл дээр буруу үртгэгдсэн байна да. Дорногов аймгийн Матас сумын Вандаг хүүгийн мөнгө болтын хул гэсэн байна. Энэ биш байна. Хул газар биш. Энэ хүрэн зэр газар байна. За мөнгө болтын хул газар түрүү шар цамцтай хүүхэдтэй марж байгаа харагдсан. За цагаан хөтлөг ингээд зангахын ногоос цаашаа нэг сууч идэггүй. Гар одоо эндээс 7 км өндөр хүчтэй шон өнгөрөө 7 км гэдэг чинь газар бол одоо байна үзэгчтэй санаа зовх юм байхгүй. Аршаа хэд хэвлээс Univision компани 20 одоо Монгол орон даяар сүлжээгээ одоо татсан байгаа. За бидний нэвтрүүлгийн ивент гэдэг зайсан хэл. За ингээд хурдан газарганы уралдааны дунд талд нэг цагаан хувцастай хүүхэдтэй хээр газар орж иж энэ танихгүй маань 10 хэдэн газаргын энэ хэдийг нэг харуулдаг. За энэ хэдэн газарган дээр Дундгой аймгийн Өлзий сумын угуул Монгорын хувьцаат компани захирал Бацхын наран хүүгийн одоо хурдан хээр газар Төв аймгийн Баян цагаан сумын байж Хишгийн баяр хотын хээр газар тэр цаадлаар нь орж ирлээ. Улсын баяр наадамд өнгөрсөн жил 9 дуртасан Төв аймгийн Баян цагаан сумын байж Хишгийн баяр хотын хээр газар цаа талд нь наа талд нь Говьсмөр аймгийн Баян цад сумын байж Давг дөржийн хээр газар. За энэ ард дива зэгэд газарг бол та бүхэн харж байгаа. Энэ оюугийн мөнгөтийн зэгэд газар ахаад нэг суучаад нэг харуулчих. За тэгээд уршлаа да. За энэ арын одоо хээр газрыг харуулъя. Сүхбаатар аймгийн Баруун урт сумын уяац Камболтын унган адуу Ташаантгооны арын хатгаа дээр 100 тамгатай энэ хээр газрыг бол өнгөрсөн жилийн Говьалтай аймагт тусан Баруун бүсийн урд уралдаан 4 туртасан Хөвсгөл аймгийн Тариалан сумын уяац Тэрнэржийн амар санаагийн алтар газаргаа. Цэжний хэдэн газаргатай мөнгө хурлаа да. Соёлон газарг 5 төрүүлж байсан шүү. Одоо 7 настай газарг их цаалан Цэргийн ангийн 40 жилийн яваад халдсан суманд төрүүлээд нэг наадам бас төрүүлсэн. За энэ Сүхбаатар аймгийн Асгад сумын уяач оюугийн мөнгөтийн шар газаргыг Дундгой аймгийн Өлзий сумын уяач Дэмжиг содлон Эрдэнэ уйсан энд өнгөрсөн жилийн өмнө үеийн 5 дугаар трансын 50 жилийн уралдааны төрөө. За өндөр хүчтэй шонгийн хажуугаар өнгөрөх Төв аймгийн Баян цагаан сумын байж Хишгийн баяр хотын хээр алсан газар 212 номертой маргалсан энд уршиж байна. Говьсмөр аймгийн Баян цаг сумын уяач Давг дөржийн одоо хурдан хээр газар байгаа. За Давг дөржийн хээр газар заавар талд нь инкутын дэчрэг байсан амгалан төрийн ажлын шар газарганы төл Дундгой аймгийн уяач Бацхын наран хүүгийн шар газар. За энэ Дорногов аймгийн Алтан ширээ сумын Мигийн ууган баярын хүрээ 14 номертой бүртгэгдсэн энэ мөө. Энэ андуураад бүртгэгдсэн байна. Яг ийм алхам толгойтой солисон цаттай үр газар энэ жил утгтын ордод төрүүлсэн. За энэ нэг 99 номертой сайхан алтар газар уршлаад байгаа харагдж байгаа юм. 998 номертой юм уу та? За 998 номертой юм шиг байхын сайхан алтар газар өнгөний хэдэн газарган дээр энэ нэг цагаан хувцастай хөвгтэй алтар газар энэ одоо 990 номертой юм шиг байх юм. Энэ Аранга аймгийн Эрдэнэ улган сумын уяач мөнгө сайхны хээр газар байх шиг байх юм. Аранга аймгийн Эрдэнэ улган сумын мөнгө сайхны хээр газар байх шиг байна. За тэр мөнгө бахата Дорнтын уяаны Бацраг алдартай уяаны хувцастай хүүхэдтэй. За тийм байна. Бүртгэл дээр 998 Аранга аймгийн Эрдэнэ улган сумын гончигживийн мөнгө сайхны хээр газар байна. Энэ одон тамагтай цагаан өсгөн намагтай болохоор мөнгө сайхны уяач хээр газар. За Өмнөг аймгийн Булган сумын Хүрмэн сумын уяач Хоогрын Батам сүрэнгийн одоо хурдан бороо газар. За энэ хээр газар таних газар байна. За уршигч. За зугуухан сайхан уршлаа тогтоо яваарай. За манай зургаачин дуран өндөр хүчтэй шондор одоо 20 хүртэл суулаа. За өнгөрсөн жил яг эндээс тэргүүн хонгор газарг нь хадууж байсан эр болд уяач хонгор газарг нь тэр цаашаа замаас гараад хадуураа ивчлээ. За энэ дэлгэцнээ харагж байгаа Ховд аймгийн уяач Ховд аймгийн Мянгад сумын уяач Цагдчмын мэд сайхны хүрэн газарг байна. За тэр өвөр хангай шар газарганы номыг хараараа 390 хэдэн гэж байна номертой байх ёстой одоо. Энэ 390 хэдэн номертой өвөр хангай одоо хурдан шар газарганы шар газарг байх ёстой. За өвөр хангай шар газарганы одоо эзнийх нэрийг марчаад байгаа. Говьалтай аймгийн Дарив сумын уяач Содноморын цэнгийн мөнгө насан 2012 онд Дундгой аймагт улсын бүсийн уралдаанд их цаалан хээр үрээ харагдуулж байсан улсын бүсийн уралдаанд хатуу харагдуулсан үндэ Төв аймгийн Баян жүлийн мөнгө хотын ариун болд уяач үйж байгаа. За уршлия. Өнөөдрийн урдан газарганы уралдааны өнгөний хэдэн газарга нилээн холхон гараад одоо суурсан байгаа харагдж байна. За өнөө бидний одоо чэйжилчээд байгаа хонгор халиун хоёр ч холбож яваад гал гаргаж юудаг юм болоо яадаг юм. Хууршилттэй 7 удгийн 7 нутагт 2 газар амааг оролцож гал гаргачих байтаа бас түүмэр гэж одоо аюулгүй. За ингээд Улд аймгийн Баян улсын Тодмандаа Давд дөржин Цэрэн жигмдийн саар газарг, Завхан аймгийн Улаастай сумын яриа Тодмандаа яач, Сан дэлгийн одоо хээр газарг, за Шагдар сүрэнгийн зөвтөртөн гэдэг айлын атун сүрэг хизээнээс хурдтай та улсад унган хармар Бямбан нургийн хармар энэ айлын атун сүргээс төрж байсан. Ховлт аймгийн Жона сүрэнгийн мөхтрийн шараг гэж 2015 оны хутгтын урдад улсын бүсийн уралдаанд аман үзүүлсэн шарагмар энэ айлын атун сүргийн унган. За шүүгэр зэр
зэрдэгдэг газарганд явсан хэвээрээ. Давагдэржин шүүгэр зэрдэг Завхан аймгийн Яруу сумын уяа Тацүгийн давагдэрж байж 1998 онд Улсын баяр наадам Төв аймгийн Угтаалын Баасан дэшин уул азарган соёолон дөрүүлж байгаад Хинтээ аймгийн Баямөг сумын Улаанбаярыг адууны соёолон зэрдмөр аман хүчүн дурдлууж анхныхаа улсын наадмын айргийг хүртэж байсан залуу яач Монгол адууны үн цэнийг өсгөхөд морины нэр хүндийг өсгөхөд бас өөрийн гэсэн овь заяаг одоо оруулж байгаа юм хүндээ Монгол адууны үн өссөн энэ хүнтэй бас холбоотой шүү. За Хуултай аймгийн Шарга сумын уяас Тодманд байж Батэрдэн за Завхан аймгийн Яруу сумын уяас Дацүгийн давагдэрж гисэн энэ хоёр хүн бол аавыйлгээд ангайхал юм бол аавый гэж хэлчих гээд байдаг нэг юм дэнтэй. За ингээд өнөөдрийн урдан газарганы уралдааныг хонгор мөнхөд хэтэлсэн хэвээрээ хөвцөлийн аль газарга минь явдал дундаа нэг шилгээж байгаа харагдах юм. За одоо чамд бол буруу байхгүй. Чи өнөөдөр хойшилсан байсан, журшилсан байсан чамд гомдох юм байхгүй Монголын ард түмэн. Чи энэ ард түмнийг халиун адуу гэдэг дээлийн одоо саарал даав шиг энэ сайхан зүсээр чи өнөөдөр Монголын ард түмнийг мөнхөд одоо сайхан таниуллаа. За манай зурагчийн энэ хэдэн газарганы нэг сайхан зургийг одоо ойрхоноос аваад гараа. За ингээд Төв аймгийн Баян цагаан сумын уяач Даваа хүүгийн Баянбатын хонгор гэдэг газарыг хөтөлж эхэллээ. Хонгор нэг тийм явдал дундаа нэг уужуухан байх ч хажуугийнхаа юмныг босгох гэдэг байгаа юм шиг харж байгаа юмнаас үргэх гэж байгаа юм шиг хонгор нэг арай хангардаад байгаа шиг байх юм. За Дорн аймгийн Баян улс сумын Жамцын гултай явдал зэрэг аман хүзүүн дээр хэвээрээ 2012 оны ардын хувьсгалын 91 жилийн үндэсний баяр наадам шүтлэн өрөн үрээ улсын наадам дөрүүлж байсан Дорн аймгийн Баян улс сумын байж Чаннаман талгын паны захирал Жамцын гул за ингээд хүн хонгор хөтөлж эхэлсэн. За одоо хөхлийнхөө молтыг мултартал яваад чи улсынхаа их баяр наадамд хоёр дахь удаагаан дөрүүлэх юм бол чи өвөө аавынхаач нэрийг гаргана өөрийнхөө аавынхаач нэрийг гаргана хөх цэвдэр гэж энэний эцэг хонгор азраг хөлн жахан эртгэн суларсан болохоос биш хонгор явдал дундаа нэг шилгээж явах чинь. За одоо ер нь хонгор бол одоо ер нь зантай урдан байгаа азраг байна. За ингээд Төв аймгийн уяачдаас 48 дахь улсын наадмын азарганы уралдааны төрөв тодорч магадгүй. Дорн таймгаас сул азарга төрүүлбэл Дорнтын анхны улсын наадмын азарганы төрөв, Хөвсгөлөөс төрүүлбэл 2 дахь төрөв. За Төв аймгаас Ононгийн Батуултын яар азарга төрүүлбэл 48 дахь төрөв. Завхан аймгаас улсын баяр наадам Цан дэлгийн дүү зэрдэгдэг газар 2000 он төрүүлж байсан баха. За шүүгэр зэрдэгдэг газаргач одоо өнөөдөр аргагүй хурд юм а. Хоёр үзүүртэй хоош урсан нэрэлцэг харандааштай газар юм да шүүгэр зэрд чинь. Бас л дөрвөн жицэн савуулзаа сайхан гоёмсог хоёр нь санаанаас салхааргүй газарга шүүгэр зэрд. Цаатал руугаа нэг жаахан анармаар болж байгаа юм болоо да. За ингээд 5 газараа тасарсан. Өвөр ангаан шарга газар 309 номертой юм шиг байх юм. Өвөр ангаан одоо хурдан шарга газаргыг 2015 оны улсын бүсийн уралдаанд төрүүлсэн. Өвөр ангаан аймгийн хурдан шарга газарганы Өвөр ангаан аймгийн Тарагт сумын байж Дүйжрийн дөрчрлогийн шарга газаргаа үзэгчтэй. Энэ одоо эзэн солигдсон юм байна. Өвөр ангаан хурдан шарга Дүйжрийн дөрчрлогийн шарга газар улсад 9-д урдсан шарга газар Дүйжрийн дөрчрлогийн шарга газар. За ингээд хонгор бол одоо хөтөлсөн хэлбэрээ. За ган амгай клиникийн явдаг хурдан газарганууд өнөөдөр газрын улсын урдсан гарч ирлээ дээ. Халуун зүүнний наран дор халахын хамаг ард Монголын минь хамаг хурдан азарганы уралдаанд орсон ингээд нарны зүстэй хонгор азараг наадмын давтаа гүйгүүлж байгаа бол хөвсгөлийн алуун газар ардталт нь хөвөлцөж байгаа харагдж байна. Хөхцөнгөр далайн ээжийн хөвөө бол одоо ер нь өнөөдөр бол цалгилж байгаа баха. Эргэж бараг эмтэлжээж мэдэх юм да хөвсгөл далай. За өнөөдөр хөвсгөлийн ардын аль газаргаа дэмжиж байгаа. Энэ хоёр бол одоо төөлөвл биечсэн, тоолгол насчсан. За ер нь бол одоо ер нь аль тавьяатанд одоо ноёлох гээд байдаг газар юм да. Хонгорч гэсэн яг илүүрх маягтай байх ч вэ. Манга Төв аймгийн Баян цагаан сумын угол за өвөө аав нь 1989 онд улсад 86 он түрээ зэрэг дөрүүлээ 87 онд 88 онд төрүүлж байсан. Санзаны мөнхийн дандар нэмгэж худгийн модон онгоцыг ханцуугаараа арчиж байгаа гараа атуугаа усалдаг тийм л атуунд одоо модор ирсэн тайртай тийм л хүн байсан да. За тэгвэл одоо ер нь атуун тайртай байдгийн ач хавья гэдэг 3 ба 4 дахь үедээ жичинсэр ачинсэр бүгдэнд нь харагддаг юм байна. За ингээд Төв аймгийн Баян цагаан сумын байж улсын алдартай Даваа хүүгийн Баянбатын хонгор азраг хөтөлсөн юм байна. Ард тал дээр нь хөхцөнгөр далайн ээжийн хүмүүн төрөлхтнийг одоо өндөлцүүлж байгаа Хөвсгөл аймгийн Мөрөн сумын байж Төвдөн Доржин Болдбаатарын гадуур нь цагдаа нарын гадуур нь Мөчигөлтэй цагдаа нарын гадуур нь Хөвсгөл аймгийн Мөрөн сумын байж Төвдөн Доржин Болдбаатарын айл батраг 3 дээр Төв аймгийн Сэргэлэн сумын байж Ононгийн Батуултын одоо хурдан хээр азраг за 4 дээр Шандаман талын инх болдын одоо хул азраг 5 дээр Гуултай аймгийн Дарив сумын байж Содон Маринцэнгийн Мөнгө насангийн Бор азраг 6 дээр Дүйжрийн чорлоогийн шарга азраг 7 дээр Сан дэлэг мандагийн хатар азраг 8 дээр Максын Цэрэн жигмдийн шарга азраг 9 дээр Шүүгэр зэр за хонгор хурдан юм байна. За чатсан завалцал дэлэн шашаарлаад байгаа харагдж байна. Хоёр урдан азрагыг холбуулж аваад дэлэн шашаараас урагшлаач жаахан урагшлаа тэр хоёр азрагны уралдааны нийтгийг харах гээд баг чинь. За ингээд өнөөдрийн ардын дөрвийн модны баяр наадмын азрагны уралдааны үзүүрэн хоёр азраг холбосон
хонгор 911 номертой, наадах 813 номертой байх шиг байна. За дэлхийн шашиглуудаа дэлхийн туссан урдасраг дэхэн үе та бүхэн сонссон байхаа. Дэлэн бас гүлмэн дэрвсэн урдасраг гэвэл одоо хонгор халиу хоёрыг л хэлдэг юм байдаг. За энэ бараг одоо наадамчны дунд ер нь өөлөг болтол зарлагддаг улсын наадмын үзүүр төрөний хоёр хурдан газар хараа бараанда халиун ихэд хөтөлж ихэлээ. Хөвсгөл аймгийн Мөрөн сумын бай Төвдөн Дөржинбол баатрын халиун газрыг улсын баяр наадамд 2 жил дараа төрүүлсэн газрыг бол ховорхон шүү. Улс салсан шараг 2 угсарт 3 жил төрүүлсэн. За 2 жил дараа төрүүлсэн газрыг нь тун ховорхон байгаа. За ингээд Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нэрт уяач Хөнгөр Жамин гэдэг хүний охиных нь хүү Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяач эзэн мөнхийн мөнгө өртний уйсан Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяач Төвдөн Дөржинбол баатрын халиун газрыг хавар зун өвөлцөн өглөө орой өдөр шөнө гэхгүй өвөлцөн гэхгүй ялгахгүй хурдан газар гэдгээ яхахгүй баталж өнөөдрийн Монгол төрийн наадмын алтан дивжээнд хөтөлсөөр орж ирлээ. Аман гүзүүн дээр нь хонгор тэр урдлын халиу газарган дээр очиж за урдлын халиун газар за ингээд Хөнгөр Жамин гэж одоо нэрт уяаж байсан гэсэн хүний цус гэдэг юм адууны цус гэдэг хоёр юм ингээд болж өгөхгүй байна үзэгтэй. За ингээд манай зурлаач юм бананы зурлаа дээрээс туссан камераас та бүхэн даруулахад Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяач Төвдөн Дөржинбол баатрын хурдан халиун газар өнөөдөр мөн карат одоо хөтлөлөө. За ер нь бол одоо халиун газар бол аргагүй одоо буйртай хурдан газар гэдэг. За өнөөдөр Хөвсгөл далай мөрөн ээж салгиж Хөвсгөлийн хүн зам бол одоо долгилж байгаа байхаа. За ингээд халиун бол хавар өвөл цуныг ялгахгүй өдөр шөн өглөө орой гэхгүй шүнж бараг зүчэнээс нь гаргаад тавихад төрүүлчих мэдэх газар юм байна. За ёстой аргагүй нэг ааралжингүй урд газар гэдэг чинь одоо халиу юм байна үзэгтэй. За ингээд ардын хувьцаглалын 90 жилийн үндэсний хоёр наад 96 жилийн үндэсний хоёр наадмын адуун зүргийн мандаа азарганы уралдаанд Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяач Төвдөн Дөржинбол баатрын урдан халиун газар өнөөдөр Төрийн хоёр наадманд түрүүлэн орж ирж төмөн олноо баяжсан. За 2 жил дараа нь түрүүлээ. Амын онгийн баталж яриа халиун газар амын үзүүлчих болон Монгол мөрөнсөгийн мөнгө натангийн бороотраг дөрөвдөр наран хонгор за айргийн давтар дурандын баяуудын жамтны хотын удалцаг айргийн давтар одоо 6-аар дүүжрийн дорчилтоогийн шаргатраг Тодмондой Цэрэн жигмдийн саар давтар 2 6-7 8 нь Бахан аймгийн үдээсээ сумын Тодмондой Самбагийн айр давтар 8 за 9-ийн газрын манай зурлаачийн донд одоо харуулсан болог үгүй 9-ийн газрын сайхан харуулж байгаа одоо бид хөдлөн за хот байга болтой харагдаад ичсэн даа. За өнөөдрийн газрын уралдаанд ингээд Төв аймгийн Сэргэлэн сумын уяач Ононгийн Батболтой хээр газраг, Хөвсгөл аймгийн Мөрөн сумын уяач Төвдөн Дөржинбол баатрын халиун газраг, Ховд аймгийн Дарив сумын уяач Содон Мөрөнцөнгийн Мөнх насангийн бор газраг. За мөн одоо тавтны ямар газар горчлоо. Мөнх насангийн бор газраг. За хонгор, халиун, хээр, Мөнх насангийн бор гэсэн дөрвөн газраг ингээд явчлаа. За тавтан ямар газар горчлоо. За тавын газар харах шалтгаан. За ингээд 12 бүргийн газруудыг харуулсан. За Аранга аймгийн Эрдэнэ улгын сумын уяач Ончиг живийн мөнх сайхны хээр газрыг 13 дөрвөөр орж ирж байна. Гэхдээ энэ бол одоо өөрийнх нь олон газрыг нь усан самтай хээр газар Ончиг живийн мөнх сайхны хээр газар. Ард нь Монгорын компани захирал Бацгүй наран хүүгийн одоо шар газар задгаа дэвтэй хээр газар 2 орж ирлээ. За 66 660 хэдэн номертой хээр газар байна. За түүний ард талд энэ Төв аймгийн Баян цагаан сумын Хишгийн баяр хотын хээр газар, Өвөрангай аймгийн Баян өндөр сумын Барс группийн Мандахын мөнх хотын халдсан газар. За 528 номертой ногоон хувцастай хүүхэдтэй сайхан өрн газар орж ирсэн. За энэ бол Сүхбаатар аймгийн Онгон сумын уяач Доржрийн мөнгөн хатар газар байна. За 10 хэдэн газаргнууд энд бөөндөө байна. Давд дэвш Солбондагийн хээр газар, Хөвсгөл аймгийн Аршаан сумын Цэрэн Дөржин амар санаагийн шараа газар, за Оёгийн мөнх хотын хээр газар. За 515 номертой энэ газар. За ариг мөрөн шараа юу яа. Уралдаан бол үзүүштэй сайхан боллоо. За Говьд аймгийн Дарив сумын уяач Содон Мөрөнцөнгийн мөнх насангийн бор газар гэж өнгөрсөн жилийн баруун бүсийн урд уралдааны 7-д орсон Төв аймгийн Баян өнжөө сумын уяач мөнх хөтийн ариун болоо идэг баха сайхан бор газар өнөөдөр төрийн хөөхөр нааданд харагдлаа. За халиун газар улсын баяр нааданд 2 дараал төрүүллээ ингээд. За үнэхээр одоо түүхэн амжилтын эзэн болсон энэ одоо хурдан газар Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нэрд байж Хөнгөр Жамин гэдэг хүний охиных нь хүү эзэн мөнхийн мөнх өрдөн гэдэг залуу. За залуухан хүн гэхэд халиун газаргыг 5 жил нэг жирмэн дээр мордуул 5 жил улсын нааданд нэгэнд нь 10 дотор 4-т нь
2 төрөл гэж 2 харигдууллаа да. За ингээд үнэхээр халиун бол одоо төрчтэй хурдан газар гэдэг төмөн олонд 1 биш 2 биш 3 биш 4 удаа батлан харуулдаг юм байна. За ингээд азарганы уралдааныг та бүхэндээ одоо бид аягийн мөрний хашаанаас үзүүлье. Ингээд Хүсэл аймгийн Мөрөн сумын уяаж Улбаатарын халуун газар төрөлөө. За баяр хүргэе. За баярлалаа. Алтан дэржиг түрүүгээр мэдээ да. Баяртай. Газрын дахин өргөсөн байна. Маш их баяртай. Нийт наадамчтай баяр наадмын хүргэе. Энд дээр байгаа. Улбаатарын Монголд амжилт бол одоо бүгд хүмүүж байгаа. Өөрөө чи өвөг дээц өвөө аавынхын талаар батаа. Хөнгөрж юм ингэж атартай сайх уяаж тийм ээ өөрөө чи. Сүхбаатар сумын хөнгөрж юм их уяаж. Зөв юм нэ. За халуун газар одоо Монголын ард түмний олон жил өгшөөж байна да. Нэг жирмэн дээр яг олон жил мартууллаа. Одоо ер нь ямар ид шид байна. Энэ хурд газрынхаа талаар ямар үг хэлмээр байна. Халуун газрын газраас хамгийн гоё үг чинь. Миний хадаас өөрөө төрөмөл хурдаацсан шүү дээ. Олон жил сайхан надраа. За үзэгчтэй ингээд Төв аймгийн Тэрэгдэн сумын харьяат Монгол улсын тодмондоо яач онон мандаа энэ жил аав хахтуу 3 давсан цолгосон. За баяр хүргэе. За баярлалаа. За хэрэг зэрэг аман хүчтэй шиг болоо тийм ээ. За хэрэг зэрэг талаар өнөөдрийн баяр наадмын талаар хэлээс олцсон байна. Гадаг сайх уралдаа тэгээд аман хүчтэй тийм баяртай байна. За олон сайхан наадмын хэрэглээ. За үзэгчтэй энэ Гуултай аймгийн Дарив сумын уяаж Содон морин цэцэнгийн мөнгө нөхцөлийн бороо өнгөрсөн жилийн маргаан улсын ашиг 7 туртаас за баяр хүргэе. За баярлалаа. За бид донд гэлгэрэн гэсэн мөнхөдөн хадаг зүг юм байна. За дамруу царга өнгөрсөн жил одоо 7 туртаас мөн яаж авч байгаа энэ юм газар үү те? Төв аймгийн Баян жуулын дэгдэлтийн мөнгөтэй манай гад. Одоо 6 настай даа. Өнгөрсөн барамс 7 турсан дээ. За өөрчийн хувьд одоо гороцорга энэ жилийн хэд давхар хавар энэ жил анхнаасаа юунд мандлын урд оролдоо. Тэгээд тэрүүгээр нэг 20 дороо 10 дороо. Тэгээд тэгээд энэ л анхнаах нь уяал. За өнөөдрийн Монгол төрийн наадмын ялах явцын талаар бодсон. За баярлалаа. Дарив сумын уяаж Содон морин цэцэнгийн мөнх нассан өнөөдөр гороцорга харагдуулаа. Та манай за бүгд нэг баярлалаа. Үнэхээр их баяртай байна. Нутгийн олон маань төшиж Дуулс маань төссөн байна. Улсынхаа их баяр наадамд анх удаа гороцорг маань сайхан оролдож харагдлаа. Үнэхээр их баяртай байна. Өнгөрсөн жил багам устдаа дуулаад. За өнгөрсөн жилд жоохон тамир дутсан баг. Тийм. Сайхан 50 жил тэрмэр аман хүзүүдээс жигжид гэдэг айлыг хөө мөнгө утгах юм байна. Тэгэлгүй яг одоо Төв аймгийн Баян жуулын харьяат мөнгө утгахтаа маш их баярлаа. Унгаа дугаараа ингэж сайхан надад өгч оролдуулсан. Үнэхээр их баяртай байна. Монголын бас одоо зард гарсан түмэн хөөдтэй бас өнгөнд газраа хөшөөлдөд авах юм ямар бодлоо. За ер нь бол тэгээ тэр чинь тийм юм бол бодогдлаа. Тэгээд үзээр өртөлн твцсэн ямар ч гэсэн. Сайхан. За бүгдээрээ сайхан надаа. Банаш эндээс нэгээрээ. За зөвхөн ингээд 1994 онд Ардын улсын 73 жилийн аваас ч одоо Монгол төрийн наадамд азраг харагдуулж ирсэн Тодмондоо яач онон батай таалныг уулзвал яа сайхан нааж гинөө тань баяр хүргэе. Сайхан нааж гинөө. Сайхан нааж гинөө. Өнөөдөр их баяр наадам таны одоо хүүгийн хээр азраг одоо энэ жил цол авсан цолоо сайхан мэдээж хүүчин одоо хээр азраг аман хүзүүлээ. Өнөөдөр урдан талаар наадамжтай бидээс олж байгаа. Гоо яах вэ? Наадам хэзээ гамтаач гэсэн өргөнд сайхан болж байна. Тэр албагч нэг сунгаан дотоо нэг сунгаа хийгээгүй. Бас нэг жоохон тэр дарамтын их наранд бас жоохон хайрлаад ганцааргийн давхурч гэсэн. Ганцааргийн давхурч гэсэн. Тэгээд бас жоохон дотоо байна. Нилээ ядсан их ирж ирсэн зайлуу. Тэгээд амар нилээ хатсан байна тий. Яг хаяж хурдтай байвал юм аа тий. Аргагүй хурдан буюу юм байна тий. Өнөөдрийн одоо энэ наадамчтай энэ бусад одоо хавьудсан газаргнуудтай олон сайхан газар танаагаад уянаас мөнгөтэй халзаад самлгийн хэрэг гэдэг 10 хатар болоод байгаа юм шиг тийм ээ. Өдөр ер нь сонгоонд бас аштайхан сайхан байгаад байсан шүү. Алтаа бас 10-аас их явдгийн самлгийн хатарч тэгээд чи хараа хөлөө хурдаар бас эдээс хоцорч байгаа л доо өдөр чи. Эдэн давтай юм ч өөр шүү дээ чинь. Харахгүй давтай хэдийн юм л явж орж байна шүү дээ. Тийм шал өөр л дөө чи. Тийм сайхан надад. За.
За үзэгчдээ инхүү та бүхэндээ би 96 жилийн онцны их баяр наадмаа шууд дамжуулан одоо үзүүллээ. За энэ жил бол одоо Монгол төрийн их баяр наадам хадлагны уралдаан бол та бүхэн харсан байх хуурашид ихтэй байна. За энэ жил одоо галал гаргах ер нь дутлаа. За ингээд Төвсгөл аймгийн Мөрөн сумын аж Төвдөн Дөржин Булбаатарын халуун газар гэдэг бол энэ жил одоо би байгаа гэдгээ дахин батлан харуулж улсынхаа их баяр наадамд 2 жил дараа төрүүлсэн энэ сууд гарсан хүртэл зэрэг миний санаж байгаагаар одоо шарг улс салзаа 2 угсаар 3 төрүүлснийг эс тооцвол 1988 оноос Дамзаны минь ажны хөрөнгө гэдэг зэрэг улсын наадамд 2 дараа төрүүлсэн байх. За мөн одоо 2 дараа төрүүлсэн 83 84 онд бол морин тойроосоо хурдан тохроо газар улсын наадамд 2 дараа төрүүлсэн санагдаж байна. За тэрнээс ч өөр ч одоо ер нь бас л тэгэлж байгаа амжилтыг шарга халуун төлөвлөлөө та бүхэнд. За ингээд 20 дугаар зууны их уяач Хөдөлмөрийн Баатар Даваахуу Баатарын хүү Баянбатын хонгор газар бол одоо энэ жил бас эзэн уяачин биечлэр хүү одоо сайхан уягдж ирсэн гэхдээ ингээд Монгол төрийнхээ наадамд одоо Монголын л бас одоо нэг сайхан алтан туурт гэдгээ батлан харуулж айрагдлаа. Урд аймгийн Даруй сумын Содон Боринсангийн мөнх насан гэдэг хүн залуу уяач энэ жил бороо заргаан бас айрагдууллаа. Орон аймгийн Баян сумын Чандман талын Инх хот гэдэг хүн улсын баяр наадамд 2012 онд шүтэн төрүүлж байсан бол энэ жил газар айрагдууллаа. Ингээд бидэнтэй хамт байсан та бүхэндээ баяр. Шууд дамжуулсан ерөнхий ивент